За удирдлагын өдрийн мэнд хүргэе. Эгэлт телевизийн зочны ярилцлагын цаг эхлэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр манай студид Монголын хуульчны холбооны зөвлөлийн гишүүн өмгөөлөгч Сүхбаатар, за Монголын хуульчны холбооны өмгөөлөгчдийн хорооны тэргүүн Төвшин Тамирнаар өргөдөн ажиллахаар ирсэн байна. Тэгээд та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр иргэд үзэгчдэд бас хуулийн талаар, за өмгөөлөх одоо энэ үйл ажиллагааны талаар нэлээд юм танин мэдгүй ач холбогдолтой юм яриа бас өрнөх байхаа гэж ингэж бодож байна. Тэгэхээр өмгөөлөгч энэ Монголын хуульчны холбоо өөрөө ямар чиг үүрэгтэй байгуулга вэ? Монголын хуульчдын холбоо өмгөөлөгч нарын хоорондын харилцан хамаарал уялдаа нь ямар байдаг юм бэ? Эндээс яриагаа эхлэх үү? За тийм. Монголын хуульчдын холбоог одоо өнөөдөр нэгэнт төлөөлөд энд ярилцлага өгч байгаа учраас бас энэ талаар тавч танилцуулахын зүйтэй гэж үзэж байна. За Монголын хуульчдын холбоо бол 2012 онд хуульч эрх зүйн байдлын тухай хууль шинжлэгдэн батлагдсанаар энэ холбоо маань үүсгэн байгуулагдсан. За өнөөдөр хуульч гэж мэргэжлийн үйл ажиллагаа эрхэлж байгаа ямар хүнийг хэлэх вэ гэхээр хуульчийн сонгож шалгаруулалтанд тэнцсэн. За ийм одоо тусгай зөвшөөрөлтөй хүнийг хуульч гэж нэрлэх байгаа. За өмгөөлөгч маань өөрөө Монголын хуульчдын холбоонд ямар хамааралтай вэ гэхээр хуульчийнхаа батламжийг аваад хуульчийн сонгон шалгаруулалтанд өөрөөр хэлбэл тэнцээд за тэгээд улсын дээд шүүхтлүүлэх эрхээ нийлгэсэн энэ өмгөөлөгч маань Монголын хуульчдын холбооны өмгөөлөгчдийн хорооны өмгөөлөгчдийн нэрсийн жагсаалтанд албан ёсоор бүртгэгдэнэ. За ингэж бүртгэгдснээрээ энэ хуулийн мэргэжилтэй хүн маань өмгөөлөгч гэдэг энэ одоо нэрийн доор үйл ажиллагаагаа явуулах юм хэрэгтэй болж байгаа гэсэн үг. Өмгөөлөгчийн мэргэжил маань өөрөө чөлөөт бие даасан либерал ажил мэргэжил байдаг. Тэгэхээр өмгөөлөгч өөрөө хэн нэгэнд одоо даргалан захирагдчих тийм ээ. Ажилтан нь болж ажилдаг ийм туршлага практик бол эртнээс үгүйсгэгдсэн. Өөрөөр хэлбэл бие дааж одоо хараа тусаар ажиллах хэрэгтэй. Энэ нөхцөл байдлыг хангахын тулд бол дэлхийн улс орнуудын мэргэжлийн холбоодыг өөрөө тийм сахилга хариуцлагын хувьд одоо анхаарал тавьж идэг, мэргэжлийн ур чадварын хувьд өсөд дэвжихт анхаарал тавьж идэг. Мөн бусад одоо шаардлагатай асуудлууд дээр нь өөрөө дэмжлэг үзүүлдэг хэмжээдэг ийм мэргэжлийн холбоодыг бий болгосон. Энийг бол баарын холбоо гэдэг дэлхийн нийтэд нэрлээд явдаг. Тэрний одоо тэр хэв шинж бол өөрөө манай хуульчдын холбоо бол мөн яг л тийм үйл ажиллагаа явуулна. Тэгэхээр өмгөөлөгч бүр бол одоо баарын холбоо буюу хуульчдын холбооны гишүүн бол байдаг. Хуульчдын холбоо нь өмгөөлөгчтэйгээ гишүүний хувьд бол эрх үүрэгтэйгээр харилцдаг. Мөн мэргэжлийн үйл ажиллагаанд нь одоо янз бүрийн алдаа дутагдал сахилга хариуцлага үүсэх юм бол тэрийг хуульчдын холбоо эргэж хандж тэн дээр нь бол одоо үнэлгээд өгдөг ийм байгууллага. Хуульчдын холбооны зүгээс нэг тодруулж ганц юм асууя. Өмгөөлөгчдийн одоо юу гэдгийг хуулиар хэрэгжүүлдэг гэдэг ашиг сонирхол эрх ашиг ингээд зөрчигдсөн байдаг юм уу? Тийм гомдол хэр зэрэг ирдэг юм бол нөгөө талдаа эсрэгээрээ нөгөө өмгөөлөгчтэй холбоотой ёс зүйн гомдол байдаг юм уу? Асуудлууд байдаг юм. Тийм зүйлүүд юу хэр зэрэг ирж байгаа вэ? Ер нь бол гомдлууд ирнэ л дээ. Тий. За мэдээж иргэдийн зүгээс бол өмгөөлөгчтэй холбоотой мэргэжлийн сахилга хариуцлага тий ёс зүйн асуудлуудтай холбоотой гомдлууд бол ирдэг. За 2014-өөс 15 оны хугацаанд бол нийтдээ 188 өмгөөлөгчтэй холбоотой ийм гомдол ирсэн байгаа. Гомдлыг хянан хилцээд үзэхэд бол энэ маань өөрөө үндэслэлтэй ч байна, үндэслэлгүй ч байна тийм ээ. Тэгэхээр нэг 17 өмгөөлөгчдөр бол нэг сахилгын хариуцлага тооцсон асуудал бол гарсан байгаа. Энэ талаараа бол хуульчдын холбоо бол мэргэжлийн хариуцлагын асуудал дээр нь бол хяналт тавиад явдаг. Нөгөөдөөгөр бас зөвхөн одоо өмгөөлөгчийнхаа сахилга хариуцлагын асуудлыг тооцоохоос гадна өмгөөлөгчийнхаа эрх ашигыг бол хамгаална. Хуульчдын холбоонд бол хуульчийн эрх ашигыг хамгаалах бас чиг үүрэгтэй тийм хороод бас ажилладаг. Бүтцийнх нь байгууллага гэсэн үг. Тэгээ энэ хороо маань энэ хуульчтай холбоотой өмгөөлөгчтэй холбоотой эрх ашигын зөрчигдөх юм бол бас хамгаалах чиг үүрэгтэй тийм ажиллагааг явуулдаг. Ер нь өмгөөлөгчдийн мэргэжил анх хаана үүссэн юм бэ? Энэ талаар бас үзэгчдэд сонирхолтой байж магадгүй. Танин мэдгүй талаас нь мэдээлэл өгвөл. За ер нь өмгөөлөгчийн одоо мэргэжлийг түүхэн үүднээс ингээд сонирхоод үзэж судлаад авч үзэх юм бол шүүх эрх мэдэл тийм ээ. Хүний эрхийг одоо хязгаарладаг. Хүний эрхийн талаар шийдвэр гаргадаг. Энэ байгууллага эрх мэдэл хаана байна? Тэнд өөрөө одоо өмгөөлөх хамгаалах ийм үйл явц бол байсан байж. За эртний Ромд бол яасан гэхлээр өмгөөлөгч бол шүүхэд өөрөө хэргийг хөтлөхөөр урагдж очдог гэсэн. Тэгээд адвокатус гэдэг тэр үгнээс гаралтайгаар бол өмгөөлөгч үүссэн. Тэгээд дэлхийн нийтэд бол түгээн дэлгэрсэн. За манай улсын хувьд бол яг мэргэжлийн өмгөөлөгчийн тухай яриа бол хувьсгалын дараахан жилүүдэд бол хамаарна. Гэхдээ
тэр өөрийгөө өмгөөлөх үйл явц тэр одоо өөрийнхөө тухай эрхийн мэдрэмж бол эртнээс холбоотой. За хүнүүгийн шаниу гэдэг үгээр мэднэ. Хүнүү манай тоолын 200 сум. Энэ үед бол хүнүүгийн шаниу дээд эрх мэдлийг үе шүүн таслах эрхийг эдэлдэг байсан. Тэгэхэд бол тэнд одоо дуудагдсан хүмүүс бол юу болсон тухай ингэж өөрийгөө илэрхийлж өөрийнхөө зөвтгөх тэр байр суурийг гаргадаг гэсэн. Өөрийгөө өмгөөлдөг. За энэ бол хойшоогоо ерөөсөө үргэлжилж явсаар их Монгол улсын үед ч байсан. За Богтоонд Монгол улсын үед ч байсан. Хамгийн сүүлийн үеийн түүхэн жишээнүүд бол одоо Цэцэн хаан аймгийн одоо Дорж улам вангийн хөшөөний 81 иргэн болвол шүүх таслах яамд бол одоо заалдах 32 зүйлийн бичиг гаргаж одоо тухай заалдаж байсан юм шиг. Нийтийн одоо тусын тул тийм ээ. Бас тэр дунд нь өөрсдийнх нь эрхэлж хөндөж исэн зүйлүүд байдаг. Дараах нь ард аюун шин гэж одоо нэр тагсан ийм санхын үйл явц байдаг. Энэ бол мөн энэ болгоныг ингээд нарийн аваад үзэхээр юуны төлөө байсан бэ гэхээр тэр одоо ерөөсө зөрчигдж исэн эрх ашигынхаа төлөө зөрчигдж исэн одоо тэр нийтлэг хууль сонирхлын төлөө хөдөлж ингэж одоо тэмцэж исэн ийм үйл явц байдаг. За энийг ингээд бүгдийг ингээд нэгтгэхэд аваад үзэх юм бол энэ өөрөө төлөөлөн одоо гомдол нэхэмжлэл гаргах гэм өнөөгийн хэллэгээр ийм ойлголттой бол одоо утгын хувьд бол харьцангуй дүүж чинь. За ингээд ардын хувьсгалын дараах он жилүүдэд бол өмгөөлөгч бол өөрөө шүүхэд хэрэг маргааныг өмгөөлөн бол оролцдог байсан. 1928 оны 5 сарын 25-нд бол олон нийтэд хууль зүйн судалгаа үзүүлэх бүлгэм гэж байгуулагдаад тэндээс бол харин төлөөнөө заалдагч өмгөөлөгч гэдэг одоо тийм мэрэгжлийн хүн бий болж энэ одоо өнөөдрийн мэрэгжлийн үйл ажиллагаа үүсэж өгдсөн. За яг гарааны ихэнх үед бол гол төлөө одоо шүүх тийм ээ. Тийм хэрэг маргаан дээр бол өмгөөлөгч нь хууль зүйн судалгаа үзүүлж оролцдог байсан. За өнөөдөр бол үгүй болсон шүү дээ. Одоо бүгдээр ингээд цонхоор харахад хөгжил явж байна, улс орны ахуй амьдрал өрнөж байна. Энэ болгонд хуулийн мэрэгжлийн одоо тусалцаа өмгөөлөгчийн ажил хэргийн оролцоо бол байдаг болсон. Нийгэмд бол өөрөөр хэлбэл өмгөөлөгчийн хэрэгцээ зах зээлийн одоо өөрчлөлтөд шалтгаалаад уламж нэмэгдэж байна л да. Тэр иргэд маань ч бас энийг сүүлийн үед бол бас нэлээд сайн ойлголттой болсон. Одоо баг хүн болгон шахвал өмгөөлөгчтэй байхыг эрмэлздэг юм болчиход байгаа. Зөвхөн өмгөөлөгчийн мэрэгжил маань өөрөө дэлхий дээр үүссэн бараг л одоо хамгийн урт хугацааны дэм түүхтэл мэрэгжил болчиход байна л да. Бүр Ромын үеэс эхэлсэн те Ромын эрх зүйн эхэлсэн. Тэгэл тэрийг л манайхан бас нийтийн ойлголт нь бас хожим үссэн юм шиг бас ойлгодог тийм талтай байдаг юм л. Та түрүү хэллээ өмгөөлөгчийн за хуульчдын одоо хяналт хэрэгцээ бол нийгэмд өсөж байна гэж. За тэгвэл эргээд нөгөө талдаа нөгөө иргэд олон нийт өмгөөлөгчийг сонгохдоо ямар шалгуур тавьж явах ёстой юм болоо. Олон жил ажилласан гэдэг шалгуур нь чухал юм уу? Эсвэл юу гэдэг нь тэр төгссөн одоо ажил мэргэжлийн сургуулиудаас чухал байдаг юм уу? Гол ямар үзүүлэлтүүдийг харж явах ёстой юм бол. Юуны өмнө өмгөөлөгч маань өөрөө шүүхтлээс хэрхэн нийлгэсэн гэдгийг шалгах ёстой. Хуучин толгойн бүртгэлтэй гэдгийг. Яг гэвэл ирэхгүй мөртлөөсөө тийм ээ зүгээр бакалавртай хүмүүс чинь бас шүүхэд төлөөлөхөөр итгэмжлэлээр оролцоод яваад байдаг. Тэгэхээр энэ шалгуурыг бас анзаарч үзэх хэрэгтэй. Манайд өнөөдөр бол энэ талаар бас гомдлууд гарч ийн л да. За дээрэс нь мэрэгсэн байдлыг харах ёстой. Хэрвээ эрүүгийн эрг өмгөөлүүлэх гэж байгаа бол эрүүгийн эрх зүйн чиглэлээр хэдэн жилийн дадлага туршлагатай юм тийм ээ. Энэ хүн ямар хэрэг маргаануудыг шийдэж ийсэн, хэний эрх ашигыг хамгаалж ийсэн гэдэг талаас нь бас судлах хэрэгтэй. Дээрээс нь тухайн өмгөөлөгчид ямар нэгэн гомдол хариуцлагын асуудал үүсэж ийсэн гэдгийг хуульчийн холбоор хандаад бас шалгуулж болно. Өмгөөлөгчтэй хороор хандаад хэрвээ ямар нэгэн гомдол хариуцлагын асуудал үүсэж ийсэн бол энэ маань өөрөө бас өмгөөлөгчөө сонгохгүй юу гэдэг дээр анхаарах хэрэгтэй байгаа. За ер нь бол манай өмгөөлөгч нар бас нийлж нэгдээд тийм ээ хуулийн фирм байгуулад ажиллаж байна л да. Хуулийн фирмд хандах нь бол зарим талдаа бол давуу талтай. Яг гэвэл хуулийн фирмд маань багаараа өмгөөлөгч нар нийлж ажиллаж байна. Дээрээс нь эрүүгийн болоо, захиргааны, иргэний гэд бүхэл чиглэлээр мэргэжсэн ийм өмгөөлөгч нар бас ажилладаг. Тэгэхээр ийм бүтэц зохион байгуулалтанд орсон өмгөөлөгч нарт хандах бас давуу тал байгаа. Гэхдээ бас ганцаарчлан өмгөөллийн үйл ажиллагаагаа бол нэр хүндтэй сайн гүйцэтгээд явж байгаа өмгөөлөгч нар бол байгаа. Гэхдээ нийт тэргүүнд хуульчдын холбооноос хандаад мэдээлэл авах нь зүйтэй гэдгийг хэлмээр байна. Хуульчдын холбоонд хандаад энэ өмгөөлөгч мөн өөрөө бүртгэлтэй байна уу, үгүй байна уу гэдгийг нь шалгах хамгийн нэгдүгээр нь гэж штэ тийм ээ. Гэтэл нөгөө талаа зүгээр бакалавртай тэгээд итгэмжлэхээр ингээд шүүх хуралдаанд ороод яваад байдаг. Энэ хоёр өмгөөлөгчийн хооронд ялгаа юу вэ? Маш том ялгаа байгаа гэж ойлгох хэрэгтэй. Хуульчийн сонгон шалгаруулалт гэдэг шалгалт
манай улсад ингээ авагдаад эхэлсэн байгаа шүү дээ. Тэгэхээр энд хуучин сонгон шалгаруулалтыг давна гэдэг бол өөрөө гадаад орнуудад бол ялангуяа энэ шалгалт бол маш их өндөр тийм шалгуур үзүүлэлтүүд хангагдсан байдаг. За манайд ч гэсэн одоо хамгийн сүүлийн мэдээгээр бол 1700 хуучин сонгон шалгаруулалтанд оролцсон хүнээс тийм ээ хуульчийнхаа эрхийг нэг 600 орчим хүн авсан байх жишээтэй байгаа байхгүй юу. Тэгэхээр хуучин сонгон шалгаруулалтанд өөрөөр хэлбэл тэнцээгүй мөртлөө тийм ээ одоо 600 тэнцээд үлдсэн 900 тэнцээгүй байна да. Тэгэхээр нөгөө 900 дотроос маань хүмүүс итгэмжлэлээр хууль зүйн өөрчлөлт үзүүлэх гээд яваад байгаа байхгүй юу. Тэгээ хөлс төлбөрийг аваад сонгон шалгаруулалтанд тэнцээгүй хуучин тусгай зөвшөөрөл лиценз байхгүй дээрээс нь тэр итгэмжлэлээр ажиллаад байгаа хүн дээр ямар нэгэн гомдол санал иргэний эрх ашигыг хамгаалж чадаагүй нөхцөлд сахилга хариуцлага хэн тооцох вэ тий ойлгомжгүй болчихж байгаа байхгүй юу. Хуульчдын холбоонд бүртгэлтэй хуульчд маань хуульчдын холбоонд өөрөө энэ мэргэжлийн хариуцлагын хяндаг газар нь байна тийм ээ ёс зүйн хянждаг газар нь байгаа учраас энэ бол маш товчхондоо бол өмгөөллийн үйлчлэг нь илүү баталгаатай байна л гэсэн. Илүү баталгаатай байна гэсэн үг. За өмгөөлөгчдөд тулгамдж байгаа асуудлуудын тухай яриул их олон цаг ярьж болох байх. Зүгээр их товчхон бас ямар одоо зүйлүүд байдаг юм бэ гэдэг талаар мэдээлэл авъя. За энэ тулгамдж байгаа асуудлуудыг бас шийдэх гол нь ямар гарцууд та бүхэнд харагдаж байна гэж. Ер нь яг зөвөр өмгөөлөгчдөд тулгамдж байгаа асуудлууд гэвэл одоо том хүүдийн үүсэн л дээ. Томоохон жагсаалтын тухай ярьж болно. Гэхдээ нэлээд сан багцлж байгаа. Системд оруулж байгаад ярих юм бол засаг төрийн бодлоготой холбоотой бол бид бүхэн ярих зүйлүүд нэг гарч байна. Нөгөөх нь өмгөөлөгчийн мэргэжлийн үйл ажиллагаатай холбоотой хоёр дахь юм ярих зүйл гарч байна. За засаг төрийн бодлоготой холбоотой юу байна гэхээр нэгдүгürt бол хууль тогтоомжийн зохицуулалтын оновчгүй байдлын тухай яригдана. Хуулиар өмгөөлөгчд хүлээлгэж байгаа үүрэг өмгөөллийн үйл ажиллагаанд хийж байгаа зохион байгуулалт нь өөрөө зарим талаар ихсэн онцгүй байгаа. За жишээлбэл өмгөөлөгч бол өөрөө багшлах эрдэм шинжилгээний ажил эрхлэхээс өөр ажлыг бол хориглож байгаа. Энэ түүхэндээ тийм гадаад орнууд тэгдэг. Энэ бол зөв. Гэхдээ нөгөө талаас өөрөө өмгөөлөгч өнөөдөр орчин үеийн зах зээлийн энэ нээлттэй эдийн засгийн шаардлагад одоо нийцэж ажиллах гэхлээр тэр баг хамтлаг болж ажиллах боломжийг хязгаарлалцсан. Зөвхөн хуульчид одоо ингээд хамтарч ажиллаж болно. Өөрөөр хэлбэл нэг сайн одоо татврын мэрэгжилтэн тийм ээ. Эдийн засгийн мундаг одоо мэрэгжилтэй дээрээс татврын онол хэрэглээний мундаг мэрэгжилтэй хүн өмгөөлөгч хоёр татврын хуулийг сайн мэддэг өмгөөлөгч хоёр нийлээд хоёулаа одоо байгууллага болоод ингээд тогтвортой ажиллах гэхлээр энэ нь өөрөө хуулиараа хязгаарлагдчихсан. Байх жишээ нь. Тий. Нөгөө талаас ямар асуудал байна вэ гэхлээр төрийн бодлоготой холбоотойгоор татврын бодлого бол сүүлийн үед өмгөөлөгчдөн бол их төрж орж ирж байна. За энэ нь зүгээр цаана нарийн өчр нь юу байдгийг зүгээр ямар ч байсан бид татврын асуудлыг засаг төрийн үйл ажиллагаанаас болоод ингээ болохгүй гэд холбогдох газар үндсэн хуулийн цэцэд хүртэл бид нар одоо асуудал тавиад явсан. Тэгэхэд бол их хурлын төлөөлөгч нар юу гэж хэлж байгаа юм бэ? Бид нар их сайн судлаагүй нэг хийцэн байна гэдэг зөвшөөрдөг. Тэгэхээр үүний цаана юу байна вэ гэдэг ийм томоохон асуулт бол өмгөөлөгчдийн зүгээс бүгдээр асууж байгаа. Бид ярилцдаг нэг. Тэгэхээр зүгээр энэ өөрөө ямар үр дагавар төргээд байгаа. Та нар татвар төлөхгүй гэдэг юм уу? Гэвэл үгүй. Бид татвараа төлөөд явж байгаа. Өнөөдөр дахиад төлнө. Өнөөдөр дахиад бид бүхнийг 12 дугаар сарын 1-р сарын 1-ээс хойш бол нэмэгдсэн үртгийн албан татвар төлөх гэж байгаа. Энэ өмгөөлөгч төлөх гэдэг юм биш. Тэр эрхээ хязгаарлуулчаад байгаа тийм ээ? Үйлчлүүлэгч. Тэр хүн төлөх гэдэг. Тэгэхээр тэр хүнд очиж байгаа одоо хууль зүйн туслалцааны өртөг үн өөрөө нэмэгдчихэж байгаа нэг талаас. Нөгөө талаасаа бол энэ өмгөөлөгчийн мэргэжил бол одоо өртөг үн бий болохгүй шүү дээ. Хаана өртөг үн бий болж ин тэнд одоо эдийн засгийн утгаараа бол нэмэгдсэн өртөг үн бий болж тэнд татвар өргөх хэрэгтэй. Нөөцийн. Яг тийм бий болгодог. 3 дугаарт бол өмгөөлөгчийн мэргэжил бол өөрөө эхнээсээ нэг одоо мэргэжилтэд жишигдэж одоо хүнээр бол артервений судас нь болж яригдаж ингэж ирсэн. Тэр өөрөө юу вэ гэхлээр өөрөөсөө өмгөөлөгчийн эмчтэй юм жишигдэж. Хүн эрүүл мэнд дороотх юм бол эмчид хандаж тийм ээ. Эмнэлгийн одоо үйлчлэгэнд хамрагддаг. Нөгөө талаасаа хүний эрх хэрэгчлөө хязгаарлалтанд орох юм бол хүн өссөн өсөөгүй хуульчид хандаж эрх хэрэгчлөөгөөрөө одоо хязгаарлуулсан тэр зүйлээ бол өөрөө хуульчид яаж хууль зүйн авдаг. Тэгэхээр энэний цаана юу гарч ийнө гэхээр хүн өөрөө хэн тэр хүний эрх хэрэгчлөө хязгаарладаг гэдэг асуулт дараа нь гарч ирж байна. Тийм ээ? Төр. Тэгэхээр төр өөрөө тэр хүний эрх хэрэгчлөө хязгаарлалчаад мэдээж түрүүнд эрх нь байгаа. Хууль зүйн тусалцаа авах эрх байгаа. Тэгэхээр нь хууль зүйн тусалцаа авахлаар нь тэр хүнээс татвар авж штэ. Шүүхээрээ шийдвэрлүүлэхийн тулд мөрдөн байцаахын тулд ялахын тулд татвар авж штэ.
Тэгээ ийм утгатай. Цаашлуул энэ нь өөрөө яг өмгөөлөгч нарын амьдрал дээр тийм ээ. Яг ямар зовлон үүсгэж байна вэ гэхээр өмгөөлөгчдийн хийдэг ажил бол өдөр болгон завгүй худалдаад байдаг тийм одоо параметрал биш ээ. Өмгөөлөгч нар бол яадаг вэ гэхээр ерөөсөө ажлын ачааллаа хараад, зав чөлөөгөө хараад одоо нэг мэрэгхийн ажиллаж байгаа сая яригдчихэж байгаа тэр чиглэлүүдэд харж агаад сардаа, жилдээ 100 хэдэн тонны одоо өмгөөллийн ажлыг авч эрхэлдэг. Ийм байж идэг. Тэгэхээр ийм юм дээр татвар тооцоод ирэхээр хүссэн хүсээгүй тэрийг тооцдог бааз энэ төргээд тэр өмгөөлөгчд аюул том ачааллууд үүснэ. Тийм ээ. Дээрээс нь өөрөө тийм ажил үйлчлэгэнд тооцож байгаа нь өөрөө бас зохимжгүй. Цаашлуул тэр ажил үйлчлэгээ өөрөө тогтсон одоо үн төлбөр хөлсөх бол байдгүй. Тариф гэж байдгүй. Төрөөс тогтоосон зах зээлийн үн ханшиж байдгүй. Мөн нөгөөтэйгүр өөрөө ингээд өмгөөлөгч нар өнөөдөр юу руу явж исэн бэ гэхээр 2002 оноос хойш бол өмгөөлөгч нар баг хамтлаг болъё тийм ээ. Хамтаараа ажлын хуулийн фирма байгуулъя. Тэгээд ер нь нийгэмд бол ингээд мэрэгжсэн хууль зүйн туслалцааг хүргэе гэдэг ийм одоо чиг рүү яваад энэ лүү нэлээд одоо уриалгууд яваад 160 гаруй хуулийн фирмүүд байгуулагдаад явж исэн. Өнөөдөр энэ тоо 70-аас дээш явах байчлаа. Ихэнх нь одоо ухраад эхэлчихлээ. Тэгэхээр энэ өөрөө юу руу оруулж ийн гэхээр нийгэмд хүргэдэг тэр мэрэгжлийн хууль зүйн туслалцаа хүний эрхийн төлөөх тэр үйлс өөрөө одоо мэрэгжилгүй болоод эхэлж байна гэсэн. Ганц би яах юм? Хичнээн одоо хэрэг маргааны хичнээн төрлийн юм руу орж чадахгүй шүү дээ. Эмчтэй адилхан байхгүй. Чихний эмч чихнийхээ одоо эмчилгээг хийн. Мис заслын эмч, мис заслаа юм, тийм ээ? Тархины зүрхний. Яг энтэй адилхан болж байна. Гэтэл ингээд тэр хуулийн фирм байгуулах болох сонирхлын өөрөө ингээд янз бүрийн бодлогоор дараад эхлэхээр бол өөрөө нийгэмд өөрөө шударгаас тогтох тэр хүний эрх хамгаалагдах юм бол тэр хэмжээгээр одоо унж байгаа. Цаад одоо мөн чанар нь бол. Тэгээ өнөөдөр яг ингээд эдийн засгийн тоовоод үсэх юм бол бид нар одоо хууль зүйн тусалцаа үзүүлснээс олж байгаа 100 мянган төгрөг дутмынхаа 51 мянган төгрөгийн бүх төрлийн татвар даатгалд төлж байгаа байхгүй. Тэгээд 49 мянган төгрөгөн дээр нь офиснаас ахуулаад тийм ээ бүхэл дэд үтцээ санхүүжүүлэх ажилчдынхаа цалин хөлсийг олох гэдэг ийм одоо амаргүй байдал дээр бол энэ дээр би нэг ялгаа хэлчмээр байгаа юм. Ерөөсө хүний өөрийн үнд зүйл гэдэг чинь нэгдүгээрт эрүүл мэнд, хоёрдугаарт эрх хэрэгчлөө, тийм ээ. Тэгэхээр эмнэлгийн үйлчилгээнд бол нэмэгдсэн үртгийн албан татвар байхгүй байгаа шүү дээ. Гэтэл хүний эрх хэрэгчлөө, тийм үү? Нөгөө хамгийн үнд зүйлийг нь эрхийг нь хамгаалдаг өмгөөллийн үйл ажиллагаан дээр заавал тэр нэмэн үртгийг авчраа тавьчихж байгаагаараа нэгдүгээрт иргэд маань хохирчоод байна. Хоёрдугаарт өмгөөлөгч нар маань мэрэгшээд байгууллага болоод явах үйл ажиллагааг хязгаарлаад байгаа. Тэгэхээр энэ хууль тогтоомжин дээр бас нэг хууль тогтоогч нарыг бид нэр акцент өгч анхаараач гэж яг энэ хэсгээр төлхөө яриад байгаа. Ингэж ойлгож болох уу? Өмгөөлөгчийн эрх зүйн байдал болон эдийн засгийн нөхцөл байдлыг одоо дээрдүүл сайжруулж байна гэдэг асуудал бол эцсийн дүндээ эрхэн зөрчигдсөн ч гэсэн байгаа иргэн хүний асуудлыг сайжруулж байна гэсэн үг гэж ингэж ойлгож ер нь болно. Түрүүний та бүхний хэлж байгаа санаа бол одоо сумыг нэг нэгээр ингээд хуулахад амархан байдаг. 5 сумыг нийлүүлээд хуулахад хэцүү байдаг гэдэг шиг яг хуульчид бүгдөө нэгдээд өмгөөл энэ систем руу гуйг нь явмаар байдаг. Гэтэл өнөөдрийн байж байгаа нөхцөл орчин чинь тийм боломжийг олохгүй улам ингэж тархахаа бодлохоо ингэж болох. Мэргэсэн байдлыг бас их дороотуулж ийн гэж би бол үзэж байгаа. Яад гэвэл хуулийн фирм дээр залуу өмгөөлөгч нар ирж байна тийм үү? Туршлагатай өмгөөлөгч нар залуу өмгөөлөгч нараа цалинжуулаад тэр өмгөөлөгч нар чинь зааж сургаж штэ. Гэтэл өнөөдөр уучлаарай татвараа боомлоо 100 төгрөгийнхаа 100 мянган төгрөгийнхаа 51 мянган татвар төгчгөр чинь бид залуу өмгөөлөгч нарыг аваад сургаад хүмүүжүүлээд цалинжуулаад явах боломжгүй болчихж байна гэсэн үг. Одоо дараа хажил бид нар чинь хуулийн фирмүүд чинь 10-аас дээш тонны хүмүүст ажил олгож байгаа шүү дээ тийм ээ. Тэгэд нөгөөдүүлээ чадваржуулаад мэрэгшүүлээд хүний эрх хэрэгчлийг хамгаалъя гэдэг энэ асуудал маань өөрөө үндсэндээ хомигдчихна гэсэн үг. Ерөөсөө энгийн асуудал бол Монголд одоо ингээд хөрөнгө оруулалт орж ирэхээр боллоо гадаад тийм ээ. За яг зүгээр. Тэгэхэд бол тэн дээр ажиллах чадвартай хуульчтай хэрэгтэй. Тэгэхээр нэг хүн байж юм тийм ээ. Тэр одоо баг хамтлаг нь өөрөө ингээд нурчих юм бол нэг хүн байж юм. Тэгэхээр тэр хүн гадаад хэлээр харилцах, бүх төрлийн гэрээ хэлцлийг нь боловсруулах, тамга тэмдэг тавьж баталгаажуулж гэрчлэх тийм ээ натуратын үйлчлэгээ. Тэгээд дээрээс нь одоо янз бүрийн зөрчилдөөн гарвал тэнд нь ажиллах энэ төр гэдэг. Энэ одоо том ачааг даахад бол хэцүү. Гэтэл өөрөө яг бид нар цонхоор хараад ингээд өөр улс үндсэн өөр хэл хязгаар руу харах юм бол хэдэн мянган, хэдэн зуун, хэдэн 10 хуульчдыг нэгтгэдэг одоо хуулийн фирмүүд аль 1800 оноос эхлээд байгуулагдаад тэд нар өнөөдөр аюул эрхтэй сайн ажиллаж байна.
Тэд нар яаж юм бэ? Энэ болгон дээр хөдөлмөрийн хуваар бий болгочихсон. Энэ болгон дээр чанартай хууль зүйн тусалцаа үзүүлээд ажилтдаг ийм болцсон байж байна. Тэгэхээр үндэсний хуульчд өөрөө ингээд шахагдаад ингээд хөгжих боломжууд нь өөрөө хязгаарлагдаад ирэхлээр өөрөө юу үлдэх вэ энэ улс орн тэ? Тэр одоо орж ирж байгаа улс орн хөгжих гээд явж байгаа тэр асуудалд хуульчид яаж хурж ажиллах вэ гэдэг асуудал бол өөрөө нээлттэй болчихж байгаа хэрэг. Тэгэхээр тэр орон зай хинээр бүглүүлэх гэдэг юм байна. Төрийн бодлогоор ингээ буруу явахаар гэдэг. Ийм асуудлыг бол бид нар одоо тавьж байгаа. Тэр ер нь 2012 онд энэ хуульчин эрх зүйн байдлын тухай хууль шинжилэгдэж байгаа үед энэ гадаадын хуулийн фирмууд ч Монголд бас төрж орж ирж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр үндэсний хуульчид маань хуульчдынхаа эрх ашгийг илүү төлхөө хамгаалъя гэд заавал одоо Монгол улсад нөгөө хуульчин сонгон шалгаруулалт өгсөн лицензтэй хүн өмгөөллийн нөхөрлөх хуулийн фирм байгуулж болно гэсэн ийм хуулийн заалт орж исэн боловч өнөөдөр энэ өөрөө дахиад нөгөө цэцэн шийдвэрээр өөр болоод явцдаг шүү дээ, тийм. Ингээд ирэхээр гадаадын хуульчид тавигдах шаардлага нь ойлгомжгүй болсон. Ерөөсөө л хууль зүйн яамнаас журамсан гаргасан сайдын баталсны журмаар одоо ер нь зүгээр гадаадын хуулийн мэргэжилтэд бол хинч орж ирэл хуулийн фирм байгуулалт ажиллаж болохоор юм шиг нэг ийм бас сөрөг үр дагавартай юм. Сүүлийн одоо 2-3 жилд бол харагдаад явчлаа. Хэрвээ яг 2012 онд энэ хууль хилцэж байгаа үед бол гадаадын хуулийн фирмүүд заавалжгүй Монголын өмгөөлөгчтэй хамтрах талаар ажиллах хэрэгтэй юм байна. Монголын хууль тогтоомжийг гадаадын хуульчид бид нар төлхөө судлах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгоод нэлээд хилцүүлэгт орж ирээд уулзаад эхэлж байсан юм, тийм ээ. Тэгэхээр одоо энэ ажил бол сүүлийн үед ер нь байхгүй болоод нөгөө нөхдүүд маань хууль хилцүүлэгт нэлээд явуулчихсан боловч бодит байдал дээр байхгүй байна л. Тийм яг хууль гараад ирэх үед тийм ойлголт яваад тийм ээ хууль яг тийм өгүүлбэр байгаа л та. Тэгсэн атлаа хэрэгжин гэд ирсэн чинь тэнд хуулинд өөрчлөлт хийчихгүй юу? Сүүлд 15 онд хийсэн өөрчлөлтөөр гадаадын хуулийн фирмын гадаадын хуульчин Монголд ажиллах асуудлыг бол хууль зүйн яамны сайдын баталсан журмаар хэрэгжүүлнэ гэд ирсэн чинь тэр журамд нь тодорхой нөгөө заалтууд нь байхгүй байгаа юм. Ийм зэрэг байна. Ер нь энэ хуулийн фирмууд одоо яг ямар үйл ажиллагаа явуулж байна? За би ингэж асуух гэдэг. Хуулийн фирмууд явуулж байгаа үйл ажиллагаа маань зүгээр чиний одоо нэг ганцаараа ингэж явж байгаа нэг хуульч өмгөөлөгч энэ хоёрын хооронд ялгаа мэдээж хэрэг асруулын ялгаа гарах байх л та. Энийг системтэйгээр хэлж өгвөл хүмүүст. За мэдээж ялгаа гарна л та. Тийм. Хуулийн фирмууд бол аж ахуйн нэгж байгууллагуудад зөвлөгөө өгч байна. За эрх зүйн бүх бичиг баримтуудыг боловсруулж байна. Хууль зүйн үнэлт дүгнэлтүүдийг англи болон орос одоо хятад ямар хэл дээр идэх олон хэлүүдээр гаргаж байна. За дээрэс нь 90 эргэн захиргаа, за үндсэн хуулийн цэц, арбитр гэдэг бүх төрлийн хэрэг маргаанд өмгөөллийн үйл ажиллагаа явуулж байна. За ингээд залуу хуульчдаа бас мэрэгшүүлж байна. Дээрэс нь сургалтуудыг бас аж ахуйн нэгж байгууллагуудад хуулийн фирмүүд илүү төлхөө өгч байгаа. Миний харж байгаа. За эцэст бас нэг зүйлийг бас авъя гэж бодож байна. Өмгөөлөгчийн үйл ажиллагаа нөгөө бол зөвхөн үйлчлүүлэгчийн одоо эрх зүйн талаас нь дордуулахгүй хамгаалж ингэж өмгөөлж гарч явах хэрэгтэй шүү дээ. Өмгөөлөгчийн юу гэдгийг одоо санаатай болон санамсаргүй мэргэжлийн алдаанаас болоод үйлчлүүлэгч одоо хохирсон энэ тохиолдолд тэр хоёр гэрээгээр тохирох эсвэл хуулиар ямар нэгэн зохицуулалт байна. Өмгөөлөгчд одоо юу гэдгийг хариуцлага хүлээх байдаг юм уу? Энэ талаас нь асуу. Яг онцлог асуулт асуулаа. Би бүр яг энэ дээр нөгөө өмгөөлөгчийн мэргэжлийн хариуцлагын даатгалыг онцгойлоо ярих гэж бодоод сууж ирсэн. Хууль зүйн цэцэн зөвлөх гэрээ байгуулна, тийм ээ. За ингээ хөлс мөнгө тохирчин. Хэрвээ нөгөө үйлчлүүлэгчийнхаа эрх ашгийг өмгөөлөгч мэргэжлийнхаа ур чадвараас болоод хамгаалж чадаагүй байгаа тохиолдолд энэ өмгөөлөгчийн мэргэжлийн хариуцлагын даатгалаараа хуулиараа 10 хүртэл сая төгрөгийн даатгалын нөхөн олгорыг бол өгөх ийм боломж байж байгаа. Энийг бол иргэд бас мэдэхгүй байгаа байхгүй. Үйлчлүүлэгчтэй өгнөс үү? Тий үйлчлүүлэгчтэй гаргаж өгөх боломжтой. Одоо өнөөдрийн байдлаар Монголын үйлчлэлийн холбоон дээр энэ өмгөөлөгчийн хариуцлагын даатгалын аяа явж байгаа. За өмгөөлөгч маань нөгөө өмгөөлөгчөө сонгохдоо та хариуцлагын даатгал даатгуулсан уу гэдгийг заавал бас асуух хэрэгтэй байгаа юм. Сонгох шалгуурууд дээр. Тийм сонгох шалгууруулт дээр. Яагаад гэвэл хэрвээ даатгуулсан байгаа өмгөөлөгч байх юм бол таны эрхийг нөгөө өмгөөлөгч маань мэргэжлийн алдаанаасаа болоод хамгаалж чадаагүй бол даатгалын компани руу хандаад өмгөөлөгч даатгалын компани хоёр хоорондоо ийм даатгалын гэрээтэй байгаа байхгүй. Тэгэхээр 10 хүртэл сая төгрөгийн нөгөө өмгөөллийн хөлс юм уу нөхөн төлбөр байдаг юм уу тэрийг даатгалын компаниас гаргуулж авах боломж нэгж байгаа. Тэгээ өмгөөлөгч нар маань ч гэсэн энэ хариуцлагын даатгалаа бол бүр бүгд хийх хэрэгтэй байгаа. Одоо энэ аян явж байгаа учраас бас нэвтрүүлгийн ташрамд өмгөөлөгч нараа энэ хариуцлагын даатгалтаа даатгуулаараа иргэд маань өмгөөлөгчөө сонгохдоо энэ хариуцлагын даатгалын асуудлыг заавал асуугаарай гэдэг шаардлага тавиарай гэдгийг бол минь хэлмээр байна. За баярлалаа. За ингээд иргэд үзэгчдад бас нэлээд таны мэдхүүн талаас нь нэлээд ач холбогдолтой юм
яриа өрнөсөн болов уу гэж ингэж бодож байна. Ингээ манай студид Монголын хуульчдын холбооны зөвлөлийн гишүүн өмгөөлөгч Сүхбаатар, за Монголын хуульчдын холбооны өмгөөлөгчдийн хорооны тэргүүн төвшин тамирнаар өргөдөн ярилцлага та бүхний цаашдаа ажилд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Өчигдөр хүн анхаарлаа дуусанд баярлалаа. Зочны ярилцлага